Мэ банан. За, тэр яг өнөөдөр би та бүхэнтэйгээ Try not to get scared challenge буюу хэр удаа айхгүй байж чадах вэ гэсэн challenge-ийг хийхээр төлөвлөөд байна. Та бүхэн надтай хамт энэ бичлэгнээс шөнө орондоо shake-гүйгээр хамт амьд үлдэж чадах эсэхээ шийдэх болно. За, тэгээд би YouTube-ээс нэг бичлэг олоод бэлдсэн байгаа. Тэгээд хамт үзцгээе. Тэгэхээр энэ болохоор YouTube дээр байгаа Super David Gangster гэдэг хүний хийсэн тийм challenge юм байна л да. Тэгэхээр хэдүүлээ одоо хамт үзцгээе. Та нар ч яг надтай хамт үзэж байгаа. Би энэ чинь ганцаараа айгүй айгаад дээсэн чихвчтэй болохоор айгаад байна. Та нар тэгээд үзэхдээ чихвчээ бас зүгээд үзэл их сайн байна. Comment руу орж comment уудыг уншиж сэтгэлээ тайвшруулахыг хориглоно гинэ. Би comment уудаа л уншиж сэтгэлээ тайвшруулдаг ч та одоо яах юм бэ? За, эхний шат нь амар зургууд гинэ. Энэ зургууд ч яг угаас тэгээ зөндөө харсан зургууд л байна л та. Тэгэхээр гайгүй. Алуур чин жээвч явж байгаа шиг. Тэгээ нөгөө тэр бүр амар муу байдаг л хэвчээ. Энэ бол юу ч шаа. Pennywise ч явж байгаа шиг. Нөгөө нэг Оросын нойрны туршилтын зураг байна. Хоёрдугаарх нь хөдөлгөөнтэй зургууд гинэ. Pennywise. Эдгээр ч яг угаасаа зөндөө л харсан юмнууд. Мама гэдэг аимшиг киноны хэсэг явж байна. Оёор балер царай муутай доол хүүхэлтэй. Оо но би энэс амар айд. Sarah гэж дуудахыг би сонссон. Би дуугаа чимэг бол. Доошо буусан. Түүний ээж нь өрөө рүү татаж оруулаад. Би ч гэсэн сонссон чи ёо. Би ч гэсэн сонссон чи бити яваарай гэсэн юм. Stay. Stay in here and don't make a sound. Энийг яг чангаар үзвэл би бүр амар айх юм байна. Ээж нь алаа ичлээ ш. Яа, ээж. Яа, би өөрийгөө харсан чиг энэ охин шиг болсон сууж идэг нас. Яна. Одоо гэнт гараад ирэх үү? Ээж нь өгсөн ёо. Үргэлжилж гарсангүй ашгүй саяны бичлэг үргэлжилсэн бол би бүр амар айхлаа. Энэ үзлөө юу хүн хөөгдөд байгаа юм. Наа, энэ нэг амар шиг. Яхүүрээ. Энэ ихтэй зүгээр л нөгөө нэг Монгол. Нөгөө парк дээр идэг аимшиг юм байсан шиг л биш. А эсвэл энэ тиймэрхүү төрлийнх ш. Ой. What the fuck? Хм? Гэхдээ тийм юм биш юм шиг гэхдээ амар тажиг юм. Хүүхэлтэй. Яг нэг зүүд шиг харагдаад ах юм. Та нарыг аимшигын зүү зүтлэхээр нэг юмшгүй байдаггүй байдгүй. might walk into a theme park. None of them. What the fuck? I feel fantastic гэдэг энэ болохоор ингээд роботууд байсан. Энэ бичлэгний цаад түүх нь болохоор айгүй амар юм билээ. Нэг юм цуврал алуурч юм байдаг. Тэгээ ингээд энэ за зөксөөч. Та нарт тайлбарлаж өгье. Тэгээ энэ хүүхэлдээ хохирогч нартайгаа ингээд холбоцсон. Хохирогч нарынхаа өрөөдөө холбоцсон. Тэгээд хохирогч нарыгаа ингээд хориод орхичдаг гэсэн ингээд байшин. Тэгээд тэр орхицсан байсан байшин хашгирах нь хашгирахаар нь энэ хүүхэлдээ юм шиг робот юм шиг юм ингээд мэдрээд юу яадаг гэсэн. Ингэж I feel fantastic гэх нэг юм сэн робот шиг дуугаа дуулдаг гэсэн. Тэгэхээр яг энэ хүүхэлдэйнүүдийг нь дуулж явах зур нөгөөдөл нь ингээ хашгирж байгаа гэсэн үг. Гэхдээ тэр нь болохоор зүгээр л юу юм шиг л шүү дээ. Таамаглал маягийн юм шиг л. Ой. Хоо, дуусчлаа. Би ерөөсөө яг ялчих шиг боллоо. Дараагийн удаа хэдүүлээ хамтдаа илүү амар юм үзээд тэдрийг ч гэсэн давж гарна гэдэгтээ айгүй итгэлтэй байгаа. Энэ удаагийн бичлэг жоохон богинохон болсон ч гэсэн дараа дараагийнх дээр улам гоёлгоно гэдэгтээ амлаж чадах байна. Харин саяны бичлэгийг үзээд айсан хүмүүс ивэ ивэ. Зүгээрээ зүгээр хоп хоп хоп. Би хамт байна заа юу. Ингээ бичлэгийг надтай хамт дуустал нь үзсэн хүмүүстээ баярлалаа. Та бүхэн энэ challenge-ийг давсан мундаг хүмүүс байна. Ингээд like, share хийгээд comment хэсэг дээр саналаа үлдээгээрэй. Ямар дараагийн бичлэг ямархуу байвал гоё бэ? Юу хийлгэмээр байна? Би хийж өгье. За ингээд тий Instagram дээр энэ дээр гарч ирж байгаа нэрийг дагаарай. Тэгээд Facebook дээр энэ дээр гарч ирж байгаа хуудас дээр like дараарай. Би гуйлах юм байна. За та бүхэндээ юу юм бэ? Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээ. Орой сайхан өнгөрүүлээрэй, өдрийг сайхан өнгөрүүлээрэй, өглөөг ч гэсэн сайхан өнгөрүүлээрэй, бүгдийг сайхан өнгөрүүлээрэй. Хайртай шүү. Бүх өдрийг өнгөл болж.